Сайн байцгаана үзэгчдээ контрол онлайн телевизээс бэлтгэн хүргэдэг Дүрслэл нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор Болор цомын эзэн яруу найрагч Жамбалдорж хүрэлцээрлээ. Бургасан мөн нахилцуулан гэрийн цас шүүрдэж бусдын дээгүр бодрууланхан байхдаа үүдээр цухих аавынхаан дээрээс үлээсэн цасны үснийх нь сор болсон халуун ур савсан тооноор орсон цас хайртаж имэн санчигт бас хүрсэн хааш яаш цацан бужигнуулсан цасан дор хамгийн бага дүүмэн алгаан дэлгэж зогссон. Таны хувьд залуу яруу найрагч анхны номоо 2013 онд хэвлүүлж байсан санагдаж байна. Ер нь анх эзэнээс шүлэг найраг бичиж эхэлсэн бай. Анхны номоо би радио телевизийн дээд сургууль төгсчөөд шүүдэр мэдгээд соёлын гай зүтгэлтэн Данзангийн Нямаа багш төмөөл Эрдэнэ цогт гээд хоёр яруу найрагч одоо ах багш хоёр редакторлуулж их хвчлэн дандаа тийм богино шүлэгтэй 3 мөр шүлэгтэй 4 мөр шүлэгтэй тийм одоо анхны номоо гаргаж ирсэн. Тэгээд анхны маань ном бол бас алдаа оноотой гоё тийм юутай дурсамжтай тийм байсан. Тэгээд анхныхаа номыг гаргахад бол ер нь тийм анхны ном гэдэг анхны юм бүхэн гэдэг айгүй их тийм догдолтой. Миний анхны ном одоо шүүдэр мэд гэд нэртэйгээр гарч их Монгол дээд сургууль дээр Бүрэг хүүгийн Батуйг эрдэмтэн зохиолч яруу найрагч ах маань бас нээлтийг нь хийж хүлээж авчаасан. Тэгээд түүнээс хойш бол бас 2 ном гаргасан байна. Морин гатлаг гэдэг яруу найргийн ном. Тэгээд сая оны өмнөхөн одоо шүүдэр мэд гэд ном гаргасан. Одоо оны өмнөхөн уулын хөхгөрөөс сар шөргөөж зогсно гэдэг нэртэй юм 3 дахь яруу найргийн номоо гаргасан. Одоогоор бол миний хувьд бол зөвхөн шүлэг яруу найргаараа дагнаж бүтээл хийж байгаа. Атны бүх шиг хөрөн уулс аавын минь ажлаан дараад ирдэг нарийнхан жим амьдралд үнтэй бүхнээс сан холдоод байгаагаан агшин төдийхнөө мэдрэх минь юунаас ч үнтэй ахаад гол мөрөн тэлэн хөлдөж татран урслаач аялгуугаан жирээд хавар цаг цомын дээгүүр ирлээч арын цас дуулсан сайраад л байдаг аян шууд ирээд л байдаг буцаад л байдаг нуурын мандал дээр ангир хөвч нуурын гүнд нь махчин зах сэлдэг хорвоогийн нэгийнхэн чөлөөнд өндийнөө. Миний хувьд бол анх одоо 10 жилд байхдаа 10 жилийн 10 дугаар ангид байхдаа анх шүлэг бичиж сонирхож толгой мөр холбож тэр үед нөгөө хөлгийн зоонд одод гэлсэн гэдэг номыг чойрны сүмтэй будрын чулуу гэдэг номыг номын сангаасаа уншиж ямар гоё юм бэ гэж бас ингэж бодорч тэгээд энэ мундаг ардын орон зохиолч тэрийн шагналт хэрхэм том зохиолч нарын ном уншиж мөн бас нэг амьдралын одоо эргэцүүлэх шалтгаанууд бий болж тэрэн дундаас одоо шүлэг бичих тийм анхны шалтгаан бий болсон болоо гэж бодож байна. Таны уран бүтээл бүхэн сэтгэлийн танд дүрслэл байх. Хүн бүхэн янз бүрээр л ярьдаг л да. Шүлэг яруу найрагт дүрслэл байх хэрэгтэй. Зарим нь дүрслэл байхгүй шууд одоо хэлэх хэрэгтэй гэж хэлдэг. Миний хувьд бол яг алийг нь дагсан ч юм байхгүй яг өөрийнхөөрөө те сэтгэлийн яг юм дуудлахаараа явж байгаа. Гэхдээ бас уншиж судлах, бусадтай өөрийгөө бас харьцуулах, эрдэмтэн багш нараас бас үг сонсох, тэгээ өөрийнхөө нэг ертөнцийг бий болгож нээх гэсэн тийм л хүсэл тэмүүлэлтэй. Яг миний шүлэгнүүд ерөнхийдөө нэг тийм ахуй амьдралын шинж чанартай, дээрээс нь зураглал сайтай гэж бас хүмүүс ярьдаг л да. Морин гатлаг номыг уншиж байлаа л да. Ихэнх шүлгүүдтэй нэргүү байсан. Ер нь яагаад та ингэж нэргүү бичдэг вэ шүлгнүүдээ? Энэ нэг шувуу ямар зоригдлгүй ингээл нисэл зоригдлгүй ингээл далавчаад ивдэг гэдэг шиг шүлэг яруу найраг бичихэд бас заримдаа зоригдлгүй ойрын гэсэн зориггүйгээр те би энэ шүлгийг бичээд ийм амжилтанд хүрнэ эсвэл энэ шүлгийг бичээд би ингэн гэсэн тийм зориггүйгээр зүгээр тийм бичигдэж эхлэх тийм тохиолдол байдаг л да. Хоёр мөрөөр тавиал тэр эсвэл тэрнээсээ ингээл бас хөглөгдөөл ингээл бичигдэх тийм тохиолдол байдаг. Тэр хугацаанд бол заавал би одоо эхэндээ би одоо нэг ийм шүлэг бичэндэ гэдэг эхлээд нэг тийм гарчиг тавьж эхэлдэггүй. Зүгээр шууд сэтгэлийн зоригдол одоо өөрийн гэсэн тийм сэтгэлийн дуудлагаар ингэж бичсэн тийм шүлэгнүүд байдаг. Тэгээ яг сүүлүүд ер нь шүлэг гэдэг чинь хэлэх санаатай байх ёстой шүү дээ. Өөрийн гэсэн бас нэг тийм амьтай байх ёстой шүү дээ гэдэг үүднээс шүлэг бүхэн дээр бас нэг тийм нэр бас бодож алдаг бичснийхаа дараа ч юм уу тийм нэр өгөхийг одоо бас хичээж байгаа.
30 хүргэн настай залуу гун галуутай тэнгэр дор ээжтэй зориулж бичсэн шүлгээр Болор цомын эзэн болж байлаа. Анх нэрээ сонсоод ер нь хэрхэн хүлээж авсан бэ? Жамын цас уудын хөхөр сар ширхэг зогсно гэдэг энэ номонд орсон байгаа л. Тэгээд тэн дээр бол ерөөсөө миний нэг яг шүлэг яруу найрагт нэг хэлсэн санаа байдаг гэж манай ах нар хэлдэг л дээ. Тэгээд ер нь би энэ шүлгээрээ яг юу хэлэх гэсэн юм бэ гэвэл ерөөсөө тэр сүүлийн хоёр мөрөл юм аа. Нэг л өвлийн цастай амьдрал гэдэг суурьнд нэрэл бид чинь будраад л өнгөрөх цас шүү дээ гэж. Хүн ерөөсөө нэг юм мөнх биш шүү дээ, мөнх биш юм шиг амьдрч шүү дээ гэсэн нэг юм л одоо хүн төрлөختөн мөнх биш дээ та бүхэн минь гэсэн тийм л санааг гаргаж одоо ингэж бичих гэж оролцсон. Тэгээ анх ах Болор цом наадам бол ундаг гоё одоо залуучуудын одоо жинхэнэ эд хүчээ үздэг юм сайхан наадам. Энэ наадамд анх нэрээ сонсоход айгүй их толгомдаад тийм амьсгалд авчтаад айгүй хэцүү байсан. Тэгээд одоо бол бас нэг тэр атмосфер агаараас гарч одоо нэг өөрийн гэсэн эрх зүйлийг бий болгож уран бүтээлдээ дахин одоо нэг юм сайхан агаар сөхөж оруулах тийм ээ. Өөрийн гэсэн уран бүтээлээ улам гоё чанаржуулах ийм л одоо бодолтой яваад байдаг. Гэвч одоо тэр бүхэн санснаар болдго юм уу тэгэл уран бүтээлээ хийгээ явж илээ. Яруу найрагч Жамбалдорж. Сиротигэрэмжтэй шагнаттай яруу найрагч Б.Жамбалдорж Жамбалдорж. Өргөмжлөд эрхэм найрагч Б.Жамбалдорж Жамбалдорж таныг эгшигтэнтэй янжин самын хишигтэй шүлэг шалгаруулах гүн галуутай цом 37 наадамд шүлгэн хүлгэн сойж тэргүүн барьдсан тул хүндэтгэн өргөмжлөв. Монголын зохиолчдын эвлэл, Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, Багнуур дүүргийн засаг даргын тамгын газар 2020 оны 1-р сарын 4-нд Багнуур шүлэг яруу найргийн минь одоо үнэн сэтгэлийнх нь сэтгэл өнөрцөн шүлгэнд минь Болор цом өгсөнд баярлалаа. Тэгээд үеийнхээ бүх найзуудаа, ах эгч нартаа, Монголын яруу найргийн утга зохиол сонирхдаг бүх хүмүүстээ, багнуурчуудаа энэ их зохиолчийн дасгалжин насгтарч гэдэг энэ эрхэм хүний шүлшиг шингэсэн энэ сайхан нутагт ирж авч байгаа баяртай байна. Баяр хүнгийн эрт цаг дээр онгодын чавцсанд хөг амилдаг гэж жамын цас шүлгийнхаа тухай яриач ер нь анх яаж энэ шүлгийг бичих болсон бэ? Стол нэг би дөрөв нэг хэлдэг шиг өөртөө зоригдлгүй юм шиг бичижсэн. Гэхдээ энд нэг амьдралын одоо өссөн туулсан ахуй орчин маш их нөлөөлөлтөө өглөө эрт тусч гэрийнхээ цас шүүрдэг шин зам цас гаргана гэдэг чинь нэг шин мөр шин орчин бий болгох мөн тэр нэг хүү ээжигээ сансан нэг тийм хүсэл тэмүүлэл тэгээд ертөнц мөнх биш шүү дээ гэдэг тийм бодсон нэг тийм бодрлын дундаас л ингээл бодож явж байгаа л гинтгэл ерөөс нэг 5-10 минутын хугацаанд л бичигдсэн. Гэхдээ энэ дээр бас нэг тийм эмзэглэм бас өөрөө ч эмзэглэм тийм мөрөөд бас байсан. Тэгээд тэр бүхнийг би бас ерөнхийдөө шүлэг маань нэлээд уртаасан. Тэгээд богино олгож бас ингэж таньж альва юм нэг шүүсийн шахна гэж ярьдаг шүү дээ тий. Шүүсийн шахаж, шаруусыг гаргаж ингэж бичсэн ийм шүлэг байгаамаа. Тэгээд энд бол яг нэг дүрслэл зураглалтай ерөнхийдөө нэг тийм миний л одоо ертөнцийг харсан. Миний л одоо 20 гэдэн наснда ертөнцийг харсан тийм өнцөг минь байгаа. Тэгээд цаашдаа миний өнцөг бас яаж ч болно. Миний өнцөг бас энэ миний л ертөнц, миний орон зай учраас би энэ орон зайдаа бас өөр ингэсэн тий. Одоо тунхаглалыг бий болгож шүлэг яруу найргаа бас бичсээр байна. Огторгүй өөд ширтэн хэвдэхэд олон мартан дахилцсаар нүдэн дотор минь унан жамын тухай бодоход мөн чанар нь танигдаад жаргал зовлон хоёр минь тэнцүүхэн болчихно. Нэг л өвлийн цастай амьдрал гэдэг суурьнд чинь нэрэл бид чинь будраад л өнгөрөх засуудаа. Цомын эзэн болоход тань ижээтэй нэвээсэн юм болов уу гэж битүүхэн дотроо бэлгшээж байна. Цомын эзэн болоход яг би ингээд цагаан сараар ээжихэд иргэд аавынхаа дэргэд ингээд суугаал Болор цом наадмыг цагаан сар болгоноор үздэг ингэдэг байсан. Гэтэл тэр том тайзан дээр бас ингээд өөрөө гараад зогсно гэдэг бол бас нэр хүндийн сайхан хэрэг ээж минь бас баярлсан байх нэг бодлоо. Хүү өмнө бас нэг ингээ явж ин даа гэж бас баярлсан байх. Нөгөө төгөр бас эмзэглсэн байх. Тэгээд тэнгэр бас сонсдог байх.
тэр бүхэн дээр бас хүлээж авсан баха. Сэтгэлийн минь дуудлага. Тэгээд цаашдаа бас улам залуу болор цомын эзний хувьд бол цаашдаа улам хичээнэ. Цаашдаа улам одоо уншиж судлах юм, харах, сонсох зүйл их байна. Тэ. Ер нь хүн бүхэнд л тийм шүү дээ. Бид нар ч одоо орчин цагт нөгөө гар утсандаа хамаг цагаа зарцуулдаг бол одоо нэгэнт шүлэг яруу найраг зохиол номын мөр хөөж эхэлсэн бол бид нар айлуулах тийм ном сонин бүтээлд одоо юу унших вэ гэдгийг бас бодох хэрэгтэй л дээ. Сонин бүтээл гэж хандж явах юм зорилго тэмүүлэл бас байдаг юм аа залуу хүн. Таны хувьд бас өөрөө яруу найрагч утга зохиолыг сонирхдаг хүн усал оюутахаас ахуй цагаас шүлэг өчж гисэн хэрвээ Жамбалдорж яруу найрагчийг утга зохиолтой яруу найрагтай зөвлөвөл та найздаа зориулаад 4 мөрт ч юм уу 8 мөрт ч юм уу нэг сайхан шүлэг уншиж өгөөч. Тэгээ одоо манай хүн жамын зас гэдэг шүлгээр энэ жил болор цом төрүүлсэн. Хөвдөө бас сайхан баяртай байгаа. Би одоо яг зориулж өөртөө зориулж шүлэг бичээг л байна л да. Гэхдээ би бас эргүүлээд сайхан зас гэдэг шүлэг уншиж өгөө. За. Нэрээ би яасан чөндөр дургавдээ. Нэрийг нь санахгүй зүсийг нь танихгүй он жилүүдэд нартын дор яасан ч удаа амьдравдээ. Шинсний залуухан мөчөр салхиачлаж шуугна. Шин юм гэдэг эрт цагт учирсан ид байдаг. Өөрийг минь газраас өндөлгсөн тэнгэрийн татах хүчинд өвдөг бохрон талархаас уриалтай. Сүүн нэвлэж хөхөө амлуулахтай ээж минь сүслэж юуг шивнэж мэлмиг минь ширтэй бол хаврын бороо хадаг шиг намайтай тасгарахад цээжний хүнд өвлцсөн тогрууд харанхуйг залгилсаар гэрэл гэгээр үнэстгсэн. Одоо л яг одоо л бичих нас минь нэрсэн гэдгийг бивээ хараахан бодгондаа дүрхээс имээсэн зураач шиг оюун ухааныхаа далаа гатлах сал сулжид зогсохдоо мэдэрнэм. Цээжин дотор минь эх орон эцэг дээдсүүдийн сүнсэг шиглэж зөвхөн их хайрын тухай хуучлан урц гэрийн үүдээр сар тусаж хоймор өд өгсөн авдар дээрх бурхны санчиг үсийг үнэрлэн урд цагт тэр миний эцгийн зулайг элбэж байсан нь дурсагдана. Амьдран буйн замбуу твийн элгэн шороонд анх хүн үүснээс хойш бүүн дуу тасраагүй тэтгэн амьсгалах агаараасаа сорчлон үнэрлэж алхна. Мөрийн минь хонхорхоо үлдэж, үрийн минь нойлох чимээ ертөнцийг арвисгах Монголын ихээр тал чамайг өөрөөсөө нуухад баясал төрнө. Сэтгэлээс минь орглон болглох горхины ихэнд эмэг минь дүрэн толдож сайн хүлгийнхээ хазаарыг амгаачлагад уйсал урсан. Хөндөй цайдан манангаар бие авчиж хад асхныг ижиг үргэж аргал янгэр дүүлэхэд өвөг минь тэргүүндээ бооролцоглуулсан уулсын оройд залбирал үлдэхэд цаас ударна. Та 3 жилийн өмнө 108 ээжийн тухай шүлэг бичиж ном хэвлүүлнэ гэж байсан. Одоо номоо хэвлүүлсэн үү? Тэр бол нөгөө нэг би ингээд анх хотод ирэхдээ гоо ингээд дүүрэн хүсэл тэмүүлэлтэй залуу ирж ирсэн. Одоо ч тэр тэмүүлэл хадгалсаар байгаа. Гэвч нөгөө нэг биелэх хүсэл тэмүүлэл, биелэхгүй хүсэл тэмүүлэл байдаг тий. Би зүгээр 108 гоё ээжийн шүлэг бичээ, 108 гоё ингээд дуутаа олно гэж анх оюутан болж ирэхдээ тийм хүсэл мөрөөдөлтэй байлаа да. Гэвч одоо ингээд шүлэг яруу найргаа бичээд уншаад ирвэл юм гэдэг тийм амар олон болохоор бас үн цэнгүй болчт юм байна. Тэр бол миний залуу насны хүсэл тэмүүлэл байсан байна. Гэвч одоо тэр цагаахан хүсэл тэмүүлэлээ би өөрөө одоо эргээд буруудахж зүрхлэхгүй. Тэгвэл одоо би аль болох ээжийн тухай шүлэг одоо энэ нандин юмнуудын тухай шүлэг аль болох чанартай сайн зөвхөн одоо бичнэ. Тэр бол миний одоо гоё залуу насны хүсэл тэмүүлэл тийм гэгэн бодол минь байсан. Утга зохиолын залуу үеийнхэн дотн нөхрөлцгөөдөг. Та нөхдийнхөө тухай ярихгүй юу? Би ч одоо 90 оны одоо 30 настай. Манай их чинь 37-8-аас 20 хэд гэл энэ хооронд настай байгаа. Тэгээд анх оюутан болж ирэл одоо энэ радио телевизийн дээд сургуулийн дугуйлан, Монгол Улсын их сургуулийн дугуйлан, улсын багш их сургуулийн дугуйлан, Улаанбаатар их сургуулийн дугуйлангууд ингээд 7 хоногийн цагийн зөрүүтэй 7 хоног болгон болдог байлаа. Тэгэхэд яагаад ч юм одоо нөгөө бид нар тэнд утас ширмөсөө мэдэхгүй танихгүй хүүхдүүд ингээд нэг сургуулиудын дугуйлан дээр л очиод шүлэг уншаад, сургуулиудын дугуйлан дээр л таараад чибигээл яваад байдаг. Гэвч тэгэл бүгдээрээ ингээд оюутны яруу найргийн наадам цуг орно. Тэгэл сургууль төгсөхэд ингээд бүгдээрээ нэг л мэдхэд ингээд бүгдээрээ тийм бараг нэг анги хамт олон хамаатан саднаас илүү тийм маш олон гоё найзуудтай олцсон байсан. Бүгдээрээ би нэгийг гэж хүндэлдэг. Одоо манай үеийн залуучууд дотор бүгдээрээ мундаг
одоо үргэлжлсэн үг хөөх нь бас хөөж яруу найргаа бас сайхан бичиж гэхдээ бүгдээрээ өөр гэсэн чиглэл, өөр гэсэн өнгө аяс, өөр гэсэн ертөнцтэй тийм мундаг залуучууд байдаг. Би одоо нэг юм мартдаг юм. Анх утга зохиолын дугууланд хамт сууж хахад нэг богинохон хайку уншсныг ерөөсөө мартдаг юм. Эмээгийнхээ нүдний шилийг зүүгээд эргэн тойрноо харахад эртээ урдын цагт гээд нэг юм 3 мөр шүлэг уншаад тэр шүлгээр нь анх одоо хамгийн анх уншиж өгчсэн тэр дугуулан дээр хавдаас Эрдэнэ бүрэн сумаас ирдсэн нэг жижигхэн залуу. Тэгээд тэр чинь нэгдүгээр хүрстэй байсан. Тэгэл анх за ийм залуу байдаг юм байна. Тэгэл дүүнээс хойш нөхөрлөөд он жилүүд ингээд хаагаасаа нөхөрлөөд 12 жил болжээ. Ер нь хувь хүнийхээ тухайд ер нь ямар хүн бэ? Их даруухан, зотгошоогоо, их айдуу зөөлөн шиг санагдсан. Тий. Шүлэг нь бол тэр баруун аймгийн тэр өндөр хад асгатай уул усны сэвшээг агуулсан тийм долгиотой, цалигтай тийм яруу найрагч. Хувь хүнийхээ хувьд бол чиний хэлж байгаатай санал нэгднэ. Тийм зөөлхөн дотгошоогоо тийм найрагч. Өдий даамн өвлж өнөөс нүүж байгаа. Зогдор хүрэн атан хөтлөөд зовлон амьдралыг туулж байгаа. Хашин хээр нь хавартаа залгуулж байгаа. Хамаг бүхнийг нар сар гэрэлтүүлж байгаа. Зөрүүтлсээр хотыг зөрсөн хүүгэн зүүдлсээр жаргаж яваа. Радио телевизийн сургуульд оюутан байхдаа бас их дараахан тэгсэн мөртлөө ингээл нэг булан тохооврт ингээд цаас араал, үзэг араал шүлэгчээл явчихдаг. Бүр ингээл нэг цаас үзэгнээс салдаггүй, номноос салдаггүй залуу байсан л гэж ер нь сургуулийнх нь уяахан ярьдаг байсан юм лээ. Одоо радио телевизийн дэд сургуульд Монгол Улсын соёлын сэтгэлтэн дан нэмаах утга зохиол, уран зохиол тайртай залуучуудыг нэгтгэж Бадрангуу гэдэг уран зохиолын дугуулан байгуулж ирсэн. 7 хоногийн 4 өдөр болгон 7-оос 9:30 хооронд шүлэг яруу найргийг бичдэг ихтэй сургуулийн оюутнууд цуглардаг. Тэр цуглаанд бас тасралтгүй би их сургуулиас очиж дугууланд хамрагддаг байсан. Тэгээд тэр үед харж байхад тийм их хичээнгөө хүнд нэг тийм дараа төө татлаа үүсгээд байдгүй нэг болонд л те унших шүлгийн уншчаал бус цагаар ном уншаа сууж байдаг тийм нарвхан залуу байсан. Үнэхээр нэг яг нэгдүгээр курст ирэхэд бид нар бол нэг тийм толгойд нь бараг шүлэг яруу найргаас өөрөө бодогдохооргүй, ном зохиолоос өөрөө бодогдохооргүй тэгэл нөгөө өстө жинхэнэ донтогч нар байсан шүлэг яруу найраг. Тэгэл болж л өгвөл нэг яруу найргийн дугуйланд очиж суучвал юм хоол унд манд бол ерөөсөө цаашаа нэг гоё дугуйланд суугаад нэг шүлэг уншчихвал ерөөсөө тэгэл сэтгэл цадаал дүүрээ явцдаг. Тийм гоё үнцэнтэй нас маань байсан. Оюутан ах цагтар. Тэгээд яг тийм хүсэл тэмүүлэлтэй бас нэг 4-5 залуу радио телевизийн сургууль дээр таарсан байдаг шүлэг бичиж явж байгаад тэгээд тэнд таарад алиус ихэд утга зохиолын бүлгэн байгуулна. Гоё ингээд бие биенээ шүлгийг хурцалдаг тийм ээ. Нэг шүлгийг хамтарч бичнэ гэсэн үг шүү дээ. Бие биенээ хурцалдаг юм бүлгэн байгуулна гэдэг алиус ихэд бүлгэнтэй болоод тэр үед шинэ өнөр гээд бас утга зохиолын бүлгэн гээд залуучууд тэнд ингээд тийм бүлгэмсэх сэтгэлгээтэй болж ирсэн байхгүй. Тэгэнгүүтээ одоо бол яаж юм гэхээр нөгөө бүлгэмхээс илүү нөгөө нэг жинхэнэ нөгөө нэг найз нөхөд гэдэг шугамаар ингээд бие биетэйгээ холбоотой нэгнийхээ уран бүтээлийн санал бодлыг сонсдог, дэмждэг. Наадах чинь бол ийм юм байна уу? Наадах чинь бол ийм байна. Чулуухан хэлцдэг. Бие биенийхээ үгийг бас нэг даах хэмжээний болсон. Ийм залуучууд болсон болоо гэж бас боддог шүү. Эргээ бодонгод тэр бас нэг мөсийн хичээлийн 1-р өрний харталт яруу найраг уран зохиолоос болж хийнтэй гомрохлыг өгч болоодож бас эр улсын хооронд болдог л зүйл бас хоорондоо барилцж явж исэн үе байдаг. Эргээд бодоход тэгээд хүүхд ахуй цаг л ээж л дээ. Тэгээд тэр дороо бас буцаал эвлэрж л байсан. Тэгээд энэ амьдралын бас том гоё сайхан дурсамж болол сэтгэл үлдчихтэй. Та шинэ оны босгон дээр уулын хөхгөрөөс сар шөргөөж зогсно гэх яруу найргийн төврөө хэвлүүлсэн. Одоо ер нь ямар уран бүтээл дээр ажиллаж байна? Шинэ уран бүтээлийн ол зомог ихтэй юу? Миний уулын хөхгөрөөс сар шөргөөж зогсно гэдэг ном маань одоо сүүлд бичигдсэн шүлгүүдээр бичсэн. Тэгээд ном маань ерөөс оны босгон дээр гараад оны босгон дээр Болор цомын эзэн болсон чинь
нөгөө шинэ ном гарсан агаар шинэ ном гарсан догдол бүхнүүд манаас ингээд жаахан ингээд хаягдах маягтай болоод ирсэн. Тэнгүүтээ энэ номын маань редактораар манай одоо миний найз одоо Болор цомын наадмын олон удаагийн дэд тусгай байр авч ирсэн нэг оюун цэцгийн Цэнд авиш гэдэг найзтайгаа би цуг хамтарч бас радио дээр цуг ажилладаг. Тэгээ Цэнд авиш найз маань өмтгөл үгийг бичиж одоо чи нэг миний найз нэг өмтгөл үг бичээч гэдэг Цэнд авиш маань өмтгөл үг бичиж бас аюутхан шүүлж нацгтурчин шагналж зохиолч бидний баяр сайхан ах маань бас одоо хянч редакторлаж ийм ном гарсан байгаа. Тэгэхээр энэ номыг ерөнхийдөө үлгэрдэж авсан хүн бол сэтгүүлч Зэрэн Жаргал гэдэг одоо Булган аймгийн харьяат манай сайн сэтгүүлч Зэрэн Жаргал гэдэг ах маань үлгэрдэж авч хэвлүүлсэн. Ямар шалтгаанаар ихээр нөгөө тогроотой нуурыг бичдэг манай үеийн Баасан жавын оролцод гэдэг яруу найрагч ах маань ер нь чинь нэг дүүгийн номыг тэтгэрээ энэ бол нэг өсөх ирээдүйтэй залуу шүү гэдээ бас нэг хэдэн жилийн өмнө хэлж загсан нэг тийм захиасаар одоо энэ ном бий болж ингэж гарсан. Энэ каллиграф, энэ хавцны дизайн тэрийг морины мо гэдээ бас сүүлийн үед бас алдаршаад байгаа манай найз зураач яруу найрагч найз маань ингэж үлгэдэж маш олон хүний сэтгэл шингэсэндээ тэгээ олон хүний сэтгэлээр ингэж үлгэдэж авсан ийм ном байгаа. Ихэвчлэн тийм богино шүлэгнүүд заамн Болор цомын наадам дээр өнгөрсөн жил бас уншигдчихсэн шүлэгнүүд ийм уулын шүлэгнүүдээр бүтсэн ийм ном байгаа. Энэ бүхэн дээр би яг нэг шүлгийг хамгийн номныхоо одоо хамгийн өмнө тавьсан. Тэгээд яг хайртай гэхээс илүү бас нэг тийм би одоо ч гэсэн нэг жамын өмнө сөхөрсөн хэвээрээ гэдэг тийм утгатай. Ээжи бид өөдөөсөө сөхөрч суугаад эвлэгхнээр аар цохоодаг байлаа. Том дөрвөлжин цагаан ааруул тагнаа дамтагдах шиг боллоо. Ааруулны тэр гашуун ай хөөрхий жигэн сонхыг яаж гүйцэх. Бидний дунд одоо жамын гашуун аарц би харин сөхөрсөн хэвээрээ гэд. Ер нь цаг хугацааны шилжилтийг харуулсан ер нь богино шүлгнүүдээр бичсэн байгаа. Үржих тоонд тааруухан байсан ангийн минь охин үрсен дагуулаад дэлгүүр явж байна. Амьдралын чихэрлэг амтыг арийнхаан гудамжнаас л зөөж байна гэдэг нэг юм богино шүлгнүүдтэй. Хашааны завсраар анх чамайг харсан. Хаврын нартай өдөр залхуутай яач хайр сэтгэлийн цагаагаар цастай. Хатаах гэж тогсон аавын чин цамц хараад л байгаа юм шиг жигтэй. Ээжи чин цамцны ханцуу эргүй юм уу даа чи гэх шиг салхин дэрвэлзэн хуруу багтахгүй жижигхэн завсраар хулгайч мэт дурлсан би. Саяхан угаасан сайхан өнөртэй чиний цамцыг салхи наашин давуулаач идсэн. Ай хөрхий чимэн тэхэд анх удаа манай хашаанд орж ирсэн гэдэг ч юм уу нэг юм одоо энгийн дүрслэлтэй нэг юм шүлгнүүдээр бичсэн шинэхэн ном маань бас гарсан байгаа. Тэгээ хөдөөний хөхөд оюутан болоод түрээд ирчихсэн. Тэгээ нөгөө амралтаа аваад нэг явна штэ тий гэрлүүгөө явахынхаа өмнө танд нэг захаа бичижсэн гэсэн та тэр захааны талаар яриач. Тийм тэр ч одоо 2010 он гэдэг чинь их сургуульд 2 дугаар курсын хаврал юм да. Мал төлөлт энэ төр л болж ирсэн юм шүү. Тэгээ нэг улирлын амралт гэж болдог. Тэр үеэрээ надад нэг шүлэг үлдээш. Тэгээ тэр шүлэг хадгалагдаад би хувьдаа бас үеийнхэн сайхан яруу найрагчдын гар бичмлэг гэдэг юм уу дурсгсан зүйлсийн өөртөө ингээ хадгалаад хожим бас хэрэг болно гэж удаад хадгалдаг юм. Тэгээ тэр захаагийн шүлгийн нэг гар бичмлэг юм л да. Захаал юм да. Тэрийг уншиж өгөх үү? Тэгэж унш сонирхолтой. Хот хоорондын унаанд 2 хоног сэгсжүүлж, хойтон ирсэн замаараа ховдын зүг уцнам. Ирж очих замд ижи шиг минь цайтай, өртөө холын суурин минь өнөөхөл янзаараа харагднам. Гэрээ санссан оюутнууд дуулалцаар л явнам. Нуур агуулсан шууч шиг нутгийн зүг ярнам. Тэнгэрийн хаяанд ориглон зухах тэртээ холын уусаа зорном. Үйлс хушуурсан огторгойг сөрөөд уус даван шууд зэлнэм. 2010 он 3 сарын 28 гэсэн. Тэгээд одоогоос 10 жилийн өмнөх юм үлдээсэн. Энэ шүлгийн дэвтэр дээрээс л бичснийг ураад өгсөн юм зүйл ингээ хадгалагдаж идэг юм аа. Таны одоо шүлэг зохиолоод ерөнхийдөө бас уламжлалт өнгө аясыг бас шингээсэн санагдаж байна л да. Ахуй амьдралын
Одоо нэрэл өстой хөдөөний хүүхдүүд чинь нөгөө аарцаа хувааж идэл явж идэг. Өчнөн хорвоо ерөөсөө жам гэдэг бол байдаг. Эдийн хорвоод ирээд буцсан хүртэл хорвоогийн жам шүү дээ. Ер нь тийм л дээ. Тэгээд одоо тэр нөгөө нэг ийм том дөрүүлж аарц чулуун дээр шахаал тэгэл нөгөө утсаар хуваагаал энэ ийм бол дэлхийн ерөөсөө хаач байхгүй манай Монголд л байгаа гэж бодож байна. Америкт бол тэр чинь машинаар ингээл том техник хөгжсөн. Манад бол одоо ч хөдөө тэр уламжлал хэвээрээ байгаа. Тэр уламжлал тэр сэтгэхүйг л уран бүтээлдээ шингээж хүмүүст хүргэх цаашлаад нөгөө нэг дэлхийн ертөнцийн чихэнд хүргэнэ гэдэг бол нөгөө нэг Монгол уламжлал, Монгол сэтгэхүй, нөгөө Монгол яруу найргийн үнцийн тэндэл байгаа юм болоо гэж бодож байна. Тэрс бид одоо гаднаас бол гадны одоо нэг соёл заншлыг шүлэг яруу найртаас тусахгаас илүүтэйгээр гадны нөгөө нэг бишиж байгаа арга барилыг Монгол хөрсөн дээр сулгах нэг юм байх юм болов уу гэж би боддог. Яг сүүлд бичсэн шүлэг гэлээ би бол сүүлд ингээд яг байнга ингээд аль болох одоо сүүлүүд ингээд дэвтэртэй гар бичмлэр ингэж бичиж гэж боддог. Тэгээд ингээд нэг дэвтрээ аваад ирсэн. Тэгээд далавчтай морь гэж сүүлд бас нэг шүлэг бичсэн байна л да. Нэг өглөө манай уян дээр нэг хөөрхөн далавчтай унага буужээ. Номхон хээр морины дэргэд назоорсон бололтой үрсэж байлаа. Уян шиг жаахан сүүлэн үе ялаа өргөн годгоно. Хизээний тэр унлагын морь шиг хээтэй жижиг туурайгаан сүүжээ. Гоёмсог торгон агшин гэдэг нэг л өглөө л ирдэг байна. Мөнгөн шүүдэр гялалдсан сайхан үдэш өнөөх унах жигүүр дэлгэлээ. Окторгүй өд цагаан зураас дагаад одод бутартал янз хаах сонсогдлоо. Үүрээр тийм хөөрхөн далавчтай унаг өөдөнд чинь ирээд зогсож байвал сэтгэл гэдэг нь ямар нялхамсхийг сэмээрхэн бас мэдрэх болно гэдэг юм уу тийм. Хөөрхөн далавчтай унаг ингээ өглөө нэрцэн зогсож байгаа юм нэг тийм одоо юм аль болох нэг үзэж туулсан байгаа гэхээс юмаа бас бичнэлтэй гэвч бас төсөөлөн бодох нөгөө оюун ухаан дотор чинь ерөөсөө юу ч байж болно. Тэр төсөөлөн бодох сэтгэлгээгээр ингэж бас бичсэн ийм шинэ шүлэг юмнаас авмаа. Сүүлийн үед одоо хизээ шинэ уран бүтээлээ үлгээд авч уншигчтайгаа баярлуулах гэж байна. Би одоо ингээд айгуугаа догтлсон сэтгэлээр нэг тийм хайрын шүлгийн ном дандаа хайрын шүлгээр бичсэн тийм хайрын шүлгийн ном одоо гарах байх. Гэхдээ яг ингэж төлөвлөсөн юм бол байхгүй. Гэхдээ залуу хүний үед бол ойрын нэг 2-3 жилдээ бол гарч байхаа гоё. Ер нь утга зохиол яруу найрагтай амьдралаа холбосон дундаа ихтэй хүн чи одоо ингээл байнгын нөгөө номоо уншаастай байнгын шүлгээ бичээстэй байдаг. Тэр ч утгаараа бас октоодоос ер нь жоохон хол идэв штэ. Таны оюутан ахгүй цагийн хайр дурлалын түүх үерхэл нөхөрлөл ер нь ямар шиг вэ? Би оюутан ахгүй цаг дээр хүн захаа махаа өгждөг зүрхэж ярьж ирээсээ яагаад ерөөсөө сэтгэл гэдэг бол нэг юу харах юмыг одоо харах юм хараад тэндээсээ гоё ингээд ерөөс юунаас ч нэг модноос ч байна, авчнаас ч, цэцэгнээс ч нэг сайхан бүсгүй яваад өнгөрсөн ч тэр ингээл нүд хараад, сэтгэл хараад, аливаа нэг юмд хандж байгаа хандлагыг хараад тэр маань шүлгэл болдог. Тэгээд шүлэг болсон хойно тэр бас нэг ингээл бас нэг сэтгэл амьд байгаагийн нэг үнцэн юм да. Тэгээд би маш их гоё дурлаж шүлэг бичдэг. Тийм өсөө одоо ч бас тэгдэг. Тэр бол ерөөсөө нэг тийм одоо буруудгаад ах тэр түүнийг одоо нэг шүүгээд ах тийм ерөөсөө байхгүй нэг тийм гоё альва нэг юм дурлаж шүлэг бичнэ гэдэг бол маш гоё үнцэнтэй. Нөгөө төгөр маш их тийм нэг бодлын хэцүүлтэй айгу тийм шаналгаатай байнга одоо ингэнэ гэдэг бол тийм бас их тийм хүсэж авч байсан юм шиг байна. Таны хувьд бол одоо эхнэр хүүхэдтэй хүн шүү дээ. Одоо дурлаж шүлэг бичдэг хүн чи одоо эхнэртэй бол шүлгийг бол тэгээд нэг түмэр нь бичнэстэй. Үгүй айгу сони хүн хажуудах байгаа эрдэнэ мэддэг юм шиг үлээ. Тэгээ эхнэртэй би цөөхөн шүлэг бичсэн байлээ. Яг ингэ бодоход тэгээд яг тийм үнцэнтэй өөрийн гэсэн тэр бүхэндээ тэр болгон бас нэг тийм өдөр болгоо ингээл хараад шүлэг зохиогоод байж бас чаддгүй тийм боломжгүй юм лээ л дээ. Хүн гэдэг чинь айгу сони юм тийм л шүү дээ. Тэгээ бас яруу найрагч Лавгдорж гэдэг найзтайгаа оюутан ах цагдаа бид хоёр ингээд нэг нь хойноос уншигддаг, нэг нь урдаас уншигддаг ч юм уу. Эсвэл ингээд хамтдаа ингээд сүлж хийсэн гоё богино шүлгийн ном
3 мөрчлөгний ном гаргандаа гэж мөрөөддөг байсан. Тэгээд тэр мөрөөдөл маань одоо бараг 10 жил мөрөөдөд 10 жил болсон байна. Тэр хугацаанд ингээд ажил амьдрал бас ингээд өөр гэсэн урсгал чиглэлээ хөөгөөд өөр гэсэн оюун санаа бүтээх гэж ингээд бас зөрчил тэмцэл үүсч явсан байна. Тэгээ одоо тэр мөрөөдлөө биелүүлж бас ингээд лавгатай хамтж бас нэг тийм 3 мөрчлөгийн ном өдөрсөн тийм ном гараа гэсэн бодлоо байгаа. За танд баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн дугаараар Болор цомын эзэн яруу найрагч Жамбалдорж оролцлоо. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзтлаа. Түр баяртай.